Оройн түрүү үзүүчтэй үндэсний мэдээ хөтөлбөрийн сэтгүүлч Батшигийн бэлгэсэн мэдээгээр эхэлж байна. Анхаарлаа хандуулна. Сайхан мэлгийн засгийн газрыг байгуулах зөвшөөрөл улсын хурлын судалтай намуутын тунд үргэлжилж байгаа. 19 намын бүлгийн зүгээс эцлэн тогтож санал нэгдсэн үйл баримтлуудаа танилцууллаа. Эцсийн байдлаараа Чимдийн сайхан мэлгийн засгийн газар улсын хурлын судалтай бүх намуудаас бүртгээрээ тогтсон гэж мэдээллээ. Аль нэг нам улс төрийн хүчин засгийн комитетийн гадна үлдэн гэдэг мэдээлэл өнөөдөр дуусгар болсныг мэдээллээ. Ерхий сайд туудахгүй засгийн бүтэц болоод сайд нарынхаа нэрсийг улсын хурлын дарганд өргөн байхаа төлөвлөсөн байна. Иргэний зэрэг ногоо нам Монгол Ардын хувьсгалт нам болоод Монгол үндэсний ардчилсан намын шударга сэлсэл Монгол Ардын намууд ардчилсан намын урлагыг хүлээн авсан болох аль нэгэн бичгээр баталгаажуулсан учраас ийм мэдээллийг өгсөн гэж тайлбарлав. Энэ дөрвөн нам эвслүүд хамтран засаг барих гэрээнд гаран үсэг зурхаасаа мөн баримтлах нэг байр суурьтай байх чиг шугамаа тодорхойлжээ. Улс төрийн намуудын тухай хууль, үндсэн хууль, эдийн засгийн ил тод байдлын тухай хууль, хяналтын тухай хууль, зөвшөөрлийн тухай хууль, өрийн удирдлагын тухай хууль, намын бүтэлгүүдийн баримтлж байгаа бодлого нэг нэгнийхээ байр суурийг хүндэтгэн үзсэн гацаахгүй байгаар зөвшөлдсөн гэж мэдгдлээ. Бас энийг улс төрчсөн байдлаасаа бид нар шалгаж, улсыг зөвхөн улсын хурлынхаа энэ парламентийн танхим дотор өөр хоорондоо ярилцдаг, а нийгэмд жинхэнэ одоо эдийн засгийгаа эрчимжүүлэх, эр нэгдээ хангах, а бид нар аль болох болцоо нөөцөө ашиглах, эрчимтэй ажиллах ийм засгийн газар байгаасаа гэж бид ингэж хүсэж байгаа. Засгийн газрыг олон талаас нь байгуулах хүсэлт байгаа. Гэхдээ бид бол аль бүхний тэнцвэртэй бодлогыг хангах чиглэлээр ардчилсан намын бүлэг байр суурь ажиллах хийж байгаа. Намууд хамтарч одоо засгийн газарт хамтарч ажиллах та үлдчихэж байгаа 1.6 жилийн хугацааны хугацаанд эдийн засгийн хүндрэлийг даван туулах хөтөлбөрийг хамтарч баталнаа гэдэг дээр бол ойлголцсон. Улс төрийн намуудад бол өв бүгдээрнгийнх нь өөр өөр нь сонголт оролцсон хөтөлбөр байгаа. Тэгэхээр бид тал талаас нь шуугаад хамгийн гол нь одоо үлдсэн хугацаанд улс орны эдийн засгийг хүндрэлийг даван туулах, тогтворжуулах, өсөлт бий болох энэ боломжтой бодлогоудаа нэгтгээд ингээд ийм хөтөлбөр дундасаа одоо боловсруулна гэж хэр. Одоо намуудын зөвшөөрлийн ажлын хэсгүүд санал нэгт 2 ажил үлдэж байна. За нэг нь засгийн газрын бүтэц. За өнөөдөр засгийн газар 13 юм 16 сайдын бүтэцтэй байгаа. За олон намуудаас бүрдсэн засгийн газар байгуулагдах нь баталгаажсан учраас засгийн газрын бүтэц бүрэлдэхүүний тухай хуульч дагаад өөрчлөлтөөс өөр аргагүй маа. Эдийн засгийн хөгжлийн яамыг байгуулна. За гэхдээ өнгөрсөн буруу ажиллаж байсан бодлогын яамыг зорилгын дагуу ажиллуулж ковоот хуваах засгийн бүтцийг нэмэгдүүлэх мэдээлэл байгаа маа. За парламентийн хувьд ч эдийн засгийн хөгжлийн яамыг байгуулахыг дэмжиж байгаа. За сайхан билэг ердийн сайдын хувьд намынхаа ажлын хэсэг бүтэц бүрэлдэхүүний санаа ирүүлсэн байгаа нь за одоогоор энэ асуудлыг задлах боломжгүй гэж ардчилсан нам тайлбар өглөө. Өнөөдөр энэ тогтцож тохирсон өчтөр бол ажлын хэсгүүд бас ялцчих хэрэгтэй хэлсэн боловч бас ажлын цаг багтаагүй тийм учраас өнөөдөр энэ яг яамдын тоог одоо зөвшөөрлийн ажлын хэсгүүд бас ерөнхий сайдын зүгээс бол бидэнд өргөшөө чиг хандлагыг өгсөн байгаа. Тэгээд за энийг бол ажлын хэсгүүдээр тохирч эхэлнэ гэж байгаа учраас одоо бол хэлэхэд арай ихтэй байна. Зөвшөөрлийн ажлын хэсгүүдийн дараагийн гартан гүйцэтгэх ажил нь аль нам нь засаг хэдэн сайдтай болох вэ гэдэг тохироо. За ардчилсан намын хувьд олоолоо болсон эрхийнхээ хувьд засгийн газрын бүтцийн 51% хангах болно. За засагт хамтарсан намууд салбал гүйцэтгэх засаг огцрохын тулд 51% ардчилсан нам хангах явах хэрэгтэй болж таарна. За өнөөдрийн бүтцийн дагуу хуваарлалт хийвэл 7 ям ардчилсан нам за их хурлд 2 дахь их суудалтай сөрөг хүчин болох Монгол Ардын намын хувьд 40% байхаар саналтай байгааг мэдээлв бий. За ингэхээр Ардын нам 5 ям Иргэний зэрэг ногоо нам өнөөдрийн байгаль орчин ногоо хөгжлийн сайдын судал авч үлдэж 1%, за эвсэл 1-2% бүрдүүлнэ гэдэг үнэн дойрт таамаг мэдээлэл байгаа даа.